Хамгийн төслийн нэгэн 4-р залт буюу эдийн засгийг идэвхжүүлэх чиглэлээр авч авч байгаа одоо 3 арга хэмжээний хангалттай биш байна гэж үзэж гаргасан санал. Үнэхээр манай тогтоолын нэр маань маш их том сүржин нэр байгаа. Ковид-ийн халдвар, цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц арга хэмжээний тухай гэдэг юм тогтоол байгаа. За яг эдийн засгийг идэвхжүүлэх чиглэлээрээ юу хийх гэж байгаа юм гээд тогтоолгоо төслийг үздэг юм бол энэ гурван одоо тавьсан байгаа гурван залт бол маш ерөнхий. Энд бол ямар нэгэн идэвхжтийг дэмжиж байгаа залт бол ерөөсө харагдахгүй юм аа. Тийм учраас би яг Монгол улсын их хурлын дарга тусгай захирамж гарч бас энэ банкны тогтолцоотой холбоотой банкны реформыг хийх хэрэгжүүлэх хүрээндээ бизнесийн салбарыг дэмжих энэ залтуудыг одоо оруулахар ажлын хэсэг байгуулсан гэж ойлгосон. Тэнд бол олон хөтөлбөрүүд байгаа. Тэрэн дээр бол зарчмын үед бас дэмжихээр саналууд маш их олон байгаа. Тэрний нэгэнд хэрвээ төсвөөс ноолуур худалдан авах энэ ажиллагааг малчдыг дэмжих ажиллагаа төсвийн хөрөнгийн хүрээнд хязгаарлагдмал зөвхөн 300 тэрбум төгрөгөөр хязгаарлагдах байгаа бол өшөө илүү боломжийг тэр хөтөлбөрийн хүрээнд Монгол банктай хамтарч хэрэгжүүлээчэ гэдэг юм саналыг гаргасан. Энэ нь бол үнэхээр одоо малчдын орлого олдог хоёр сезон байдаг. Хавар ноолуураа борлуулдаг, намар махаа зардаг. Тэр ноолуурнд бол тэр 300 тэрбум төгрөг бол хаанаач хүрэхгүй. Малчид бол бүгдээрээ хүлээлттэй болсон. Монгол улсын ерөнхий сайд маш тов тодорхойгоор бүгдийн килограмм ноолуурыг 100 мянгаар авна гэд хэлсэн. Нэгд Монголын төр зарласан бол хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэг хэрэгжүүлэхэд нь хөрөлцгөөц тийм санхүүгийн их үүсвэр тогтцоо тэр арга механизмын засгийн газар холбогдох явдлууд бол хангах ёстой. Тэр хангах арга замын дэнд зааж өгөхгүй чинь тогтоолд ямар хөтөлбөр хэрэгжүүлэх вэ гэдгийг хэлж өгсөн. Тэгэхээр энэ ноолуур гэдэг хөтөлбөрөөр бол засгийн газар мэдээж өөрөө шууд худалдаж авахгүй нь ойлгомжтой. Ноолуурын зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг, ноолуурын бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компаниуд л авч таараа. Хэрвээ энэ компаниудын авсан ноолуур эцсийн бүтээгдэхүүн болж дэлхийн зах зээл дээр нэгэнт гарах нь хумигдсан ийм орчин цаг үед энэ үйлдвэрүүд бол бизнесийн утгаар бол яагаад ч энэ ноолуурыг худалдаж авахгүй. Тэгэхээр энэ ядаж угаалгаад хадгалах хэмжээнд бид нэр арга үйл ажиллагаа зохион байгуулна гэдэг хөдөөчхөн сайдын тэр үгэн дээрээс өндөстөж тэгвэл тэр угаалгах зэрэг үйлдвэрүүдэд дэмжихгүй мөн. Тхийн тулд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж Монгол банкнд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх эрхийг нөхөхгүй бол эдийн засгийн хямралтай онцгой нөхцөлд төв банкнаас авсан арга хэмжээнүүдийг тэр одоо нөхцөл байдлыг ойлгохгүй хүмүүс буцаагаад одоо хууль зөрчсөн гэдэг үйлдэл рүү оруулдаг. Тэр арга хэмжээ хэрэгжүүлсэн хүмүүс хариуцлага хүлээдэг ийм зүйл улс төрийн орчинд бий болсон учраас хуулийнх нь баталгааг хийж өгөөд энэ ноолуур хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх хэрэгтэй. Хамгийн гол нь тэр Монгол банктай хамтарч арга хэмжээний тэр олон хөтөлбөрүүд дотор аль болохоор бүх иргэдэд, бүх аж ахуй нэгжүүдэд хүртээмжтэй тэр арга хэмжээнүүдийг төлүүлэх хэрэгтэй байгаа. Зөвхөн жишээлхэн бол ипотекийн хөтөлбөрийг хэрэгжүүлэн барилгын салбарыг дэмжинэ гэчаад тэнд нэг 300 тэрбум төгрөгний зээл олох тухай ярих юм бол энэ бол нэг л барилгын компани одоо барьж байгаа байрыг борлуулах тухай л асуудал болчихно. Тэгэхээр нэгэн тийм том нэртэй тогтоолт шийдвэрийг гаргаж байгаа бол үр дүн нь бас бүх иргэдэд, бүх аж ахуй нэгжид, бүх эдийн засгийг доктортой ойлгоход хүртэх тийм хэмжээний оновчтой арга хэмжээг бид нар онц тодорхойлох хэрэгтэй гэсэн ийм байр суурины үднэс энэ тогтоолд энэ саналыг гаргасан. Тэгээд та бүхэн бас дэмжиж өгөөрэй гэж хүсье. Баярлалаа. Дорнтой өгшүнэ. Энд таны гаргасан энэ хоёр саналаа та дотоод авчаад ажлын хэсэг дээр ноолуурын асуудлыг судалж ярьж байгаа. Тэнд чи та ажлын хэсгийн гишүүн байгаа учраас ажлын хэсэг дээр ярилцаад маргааш ажлын хэсэг бас суралцна. Шийд гаргана. Тэн дээр хэлцүүл ямар вэ? Дорнтой өгшүнэ. Энэ хоёр саналаа дотоод авчвал сайн байна аа санал болт. Дорнтой өгшүн. Тэгээ би энэ саналуудаа татаж яваад маргаач ажлын хэсгээр нөгөө тогтоолын оо залт болгож оруулах санал гаргая. Баярлалаа. За баярлалаа.